Отгон Баян мөнх 2026 16 дахь удаагийн бие даасан тоглолт. Хөвсгөлийн их улсаас их шиглэж хөвч тайгын гүнээс цурэйдсэн онцгой дуу хоолой. Сэтгэл хөдлөсөн аялгау дурсамж сэргээх дуунууд амьд хоолойн гайхамшиг таныг хүлээж байна. Урилгаар Яруу найрагч соёлын гавь зүтгэлтэн ичин хорлоо. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ардын дуучин Бурма, Дэлгэр мөрөн, урдын дуучин Жавхаа сайхан үүрийн туяа, гэрэл чулуун, тан хаяр олж өсгөө, мегмар сүрэн, поп дуучин Дана, хатан эгшигт ятгын цөөхөл, хөтлөгч дуучин Бор Миндэ оролцсноо. Тоглолт 2026 оны 4-р сарын 25-нд 19 цагт Монголын үлдэрч нэвлийн соёлын төв ордны их танхимд ганцхан удаа. Энэ үдэш зөвхөн дуу биш, эх орон, омогшил, ижиавын хайр, амраг сэтгэлийн нандин мэдрэмжийг танд хүргэнэ. Та сонсохгүй өнгөрч болохгүй, мэдрэхгүй үлдэж бүрч болохгүй. Отгон Баян мөнх 2026 тоглолтын тасалбарыг Тэгэд Цэгмэн болон Монголын үлдэрч нэвлийн соёлын төв ордны касаар худалдаалж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 95 10 41 10 91 40 17 77 утаснаас лавлаарай.